Сайн байцгаана үзэгчдээ энэ телевизийн бүхэн өрөө нэвтрүүлгийн 47 дахь дугаар эхлэхэд бэлэн боллоо. За энэ удаагийн дугаар өнгөрсөн 7 хоногт бүхэн өргөнд болсон барилдаануудыг таймлан хүргэн. За өнгөрсөн 7 хоногт Монгол бүхэн өргөнд сумын зан болон залуусалтай бүхчүүдийн хаалтын барилдаан болсон. За энэ барилдааныг таймлан хүргэхээр өнөөдрийн дугаарт зочноор үндэсний бүх тайлбарлагч Наранбаатар, за Увс аймгийн Дав сумын харьяад Ус нуур бүхийн дэвжээний бүх сумын зан Бэмцогт, за мөн энэ телевизийн хөтлөгч Хаш Эрдэнэ, сэтгүүлч Насанбаатар бид өнөөдрийн дугаарыг та бүхэнд хүргэхэд бэлэн боллоо. За бүгдэнд нь энэ өдрийн мэнд хүргэе. За өдрийн мэнд. За ойрын сонин ачнаасаа бас хуваалцвал таны хувьд бас ер нь ойрд одоо сони юмч хашаал одоо тайлбар хийсэн сони юм ярих байлгүй. Тэгээ төрүүлсэн хүн бас сони юм ярих байлгүй. Бас Бэмцогт бас баяр хүргэе те. Сумын зан цолтнуудын одоо хаалтын байлдаанд бас төрүүллээ шүү дээ. За сэтгэлээс бас хуваалцаач. Ер нь бас хэр бэлдэж ирсэн бэлээ энэ өдрийн барилдаанд. Ер нь сумын зааныхаа барилдаанд ер нь хаалтын барилдаанд ер нь төрүүлсэн зорилготой байсан. Тэгээд ер нь бэлтгэл сургалтаа багасгаад жоохон амрах маягтай байж чадаж барилдсан. Тэгээд ер нь бүхмаа сайхан таарад. Тэгээд хаалтын барилдаан гэдэг утгаараа ч юм уу ер нь бас одоо сумын зан цолтой бүхчүүд нэлээд аш холбогдлогч ер нь л эхний даваануудаас л нэлээд аш холбогдлогч сайн барилж байгаа харагдсан. Та бас ер нь юг саяны барилдаанд ер нь яаж ажиллаж харсан бэ? Ерөөдөө тойм зүгээр гүйлгчл харлаа л да тийм. Ер нь бол тэгээд хавар 5 сар 6 сар сайн байгаа улсад бас тэржлээ бол авчдаг юм зүйлээ байдаг. Одоо манай Батулзын 2013 оны хаалтан дээр өрөөгөр золбоогоор бололдод тэгээд тэржил бүгдээрээ аймгийн цолонд орч 33-уулаа бас улсын цолтой бүх болж исэн гэж санагдаж байна. 2012 оны хаалтан дээр хаваалтай сод хоёр гэдэг одоо сумын зааны төрүүлсэн бүхчид хүмүүсийг асуудیں۔ Энэ хүн яг хаана байдаг, яадаг юм бэ гэдэг. Одоо эргээд их өндөр нуруутай борзолоо. Улс болд ганжид хоёр төлөлтөд төрүүлж байсан. Тэгээд тэр жилийн аймгийн начин болж байсан. 14 оны хаалтанд ч одоо инхчлэн хишиг ут ирүүлж байсан юм да. Инхчлөөр нь тэр жилээ цол аваагүй. Хойтон авчихсан. За чинь ингээд ер нь бол хаалтан дээр сайн байгаа хүн бол тэр жилээ бас аймгийн цол авчдээ шүү. Тийм л зүйл төгтөлтэй. Хашаагийн хувьд бас сайхан барилдаан болсон. Тэгээд шинэ олон одоо сумын зам шүгэрж үзээгүй бүхчүүд бас олноороо шүгэрсэн. За тэгээд төрүүлэх гэж гişэдэж ирсэн бүхчүүд маань нэлээд бас зоригтойгоор ер нь төрүүлчих гэсэн бодолтой ирсэн бүхчүүд бас хэд байсан байх гэж тааж байгаа. Их л сайхан дуур уурс барилдаанууд орсон ийм барилдаан боллоо. за ингээд 4 давааны онцлог барилдаануудыг хамтдаа харцгаая. Хаалтын барилдаанд нийтдээ 608 сумын зам гэж барилдсан. За тэгээд 4 даванд бол олон залуу бүх сумын очингууд бас 3 давж гарч ирснээ нэг нь Омор байлаа. мегатай аврилдаж шүү дээ. 4 даванд төргийн эдлэг хэлж байгаа юм шиг юм болсон шүү дээ ерөөс. Зэрэг л энэ тэнд заал Тэр зүйлийг бас гоё олж өшгөлсөн байх шүү дээ. Яг мордогсон зөрүүлээд төшгөлсөн лээ. Өмөрж өмнөх 4 сарын сумын зааны барилдаанд их шүгийн 3 шалгарч үлдээд энэ барилдаанд бас л адилхан сайн барилдсан. Ер нь бас их том болцсон байх шүү. Намар өсвөрөөсөө өдөр 10 сар тарж байхад бол хамаагүй өндөр омор болцсон шүү. Одоо мегатай зэрэгцэж тэнцүү болцсон харагдаж байна. Өсвөлөө юм. Энэ та инколгийн залуу харсан уу? Хинтээний харьяад Мэдхгүй юм байна. энэ мондөг залуу Арангаа аймгийн Дөрөв хагас болцсон юм байна. Гамбаяраар нэг даваад 2 дээр булганы хайрд нэг орхиод тэгээ 3 даваад 4 дээр анх эрдэн занд төвдөг шороодсон. Танхардын донж. Өмнөх сар сайн барилсан бүхчүүд ер нь л дээшээ энэ сард бас сайн л барилж байлаа тий. Уучка юм болов. Чрал баяр нураа эдийн нэг суулж. Энэ бас айхтар хүн шүү. Унжгоо. Ер нь л тулаа алгаа хүнтэй. Одноор л би асуудалгүй сумын зал орж ирэх болов гэж боддог шүү дээ. Илгэн зал. Мөгтлөг сант маргацын балжин ямиг тойруулж шагштаад. Балжины бас ер нь нэлээд тэмцэлтэй барилж байгаа татуулаад өвдөг шороодсон. Бас л ер нь дэшегээ шүгүрх даваанд шахчгаар л барилдсан. Цаал нь өсгөө. Шиг үндэ хавд. Тий. Хавдын өсгөө. Янураа эдийн нэг суулж бидэд тавсан. Тэгээд Монголоос 2 сайн сумын оч хоёулаа 3 давж гарч ирсэн. Нөгөөх нь болохоор хавд аймгийн чандан сумын яриад сумын оч амар тавшаа байсан. Яг энэ барилдааны хувьд бол хаялж байгаа гэхээс л тэр яг энэ гард тулж үлдсэн нэг юм гоё акшн гарсан. Тэгээд Толгойрхон нөгөө хийдэг юмнууд дээр чи ерөн сайхан үлдээд өөдөөс нь явж барилдаад бүр нилээд бас тэмцэлтэй барилдаан үзүүлээд өөр яг мордуулаад дөвдөг шороодсон л доо золгоо нэрээс. Ер нь өөдөөс нь тэмцэж байгаа гэдэг нэг пүрэв сайхан зам бас нэг анх гарч ирж байхдаа нэг иймэрхүү л байсан болоо та гэж. Араа нарийнхан л байсан баг те. Баруун талдаа их айхтар те. Баруундаа их сөрхий үзээд идэх санагдаж. Тийм байлээ. Энэ баруун өөдөөс ерөөсөө энэ баруун талд бол ер нь хүлмэх хийхэд бол мэдрээд. Тэгээд яг нэг пүрэв сайхан заны сургалт байд юм уу яг л нэг тийм
хайрцагтай. Яртай ч юм байлээ л. Баруунаа алдчихад их ундаг бол тийм л хөвгтөөс юм да. Энэ гартлаад үлддэг бол бас барилдааны сонирхолтой хэсэг. За завхны тосон цэнгэлийн сумын зан төвшин дор Өвөранган Бямбаатар зааныг давж байгаа барилдаан. За хинти эрхэн баярыг гаргаж өшөглөөд давсан барилдаанууд. Эдгээр яг л дуугаа давалцаад зэрэг. Биндрийн эрхэн баяр юм ба шүү дээ. Эрхэн баяр бас ер нь хүнд гэмтлээс эргэж ирээд их Содон зэрэг юм уу? Тий, содон зэрэг. Эвтэйхэн барилдаад 3 даваад 4 дээр содон зэрэнд өвдөг шороотсон. Тодмогна Дорнодын Баян дууны Бат Эрдэнэийг суйлаад давсан. Арангаабад цэнгэлийн Эрдэнэ очор 100 онгодод авсан барилдаанууд харагдаж байна. Ховдын Сумын озрын давсан барилдаан. За тэгээд 4 давны бас ер нь их чухал барилдаан бол энэ говьлтын дэлгэрийн Сунд онж юм тий. Их хоёрын давсан барилдаан байлаа. За нөгөө талд нь Синд очор Бямб Эрдэнэийг тойруулж татаад давсан. Мөнгөтгөн байсан юм шүү дээ. Мөнгөтгөн байсан. Мөнгөтгөн 3 дээр нарадлагыг даваад 4 дээр бадам сэрэжтэйг ингээд сонгогдож давсан байна. Яа тэгээд өмнөх энэ сумын зооны барилдаан дээр энэ Баян Бүрмэн юм гэдэг залуутай их сайн танилцж байлаа. Их сайхан барилддаг, их уртай залуу байлаа. 4 даван дээр Бөхмөрөнгийн амар төвшинг харийг нь таллаж өсгөлж зөхиод давсан. Энэ үлрэлд бас нээлт боллоо шинэ хүн. Тий. Их нундаг нямбаа барилдаад харагдах юм лээ. Хийцтэй их уртай барилддаг залуу байлаа л. За тэгээд бас Тэмүүлэн ер нь дээшээ барилдах болов уу гэж ер нь таамаг дэвшүүлж байсан бөхчүүд их олон байсан баг. Баян өнгөрийн богдын зэрэн давгийг 4 даван дээр зүүн талаа хөмрөөд давсан барилдаан. Хөлд явахт нь далавчлалт чард нь гараад талбайг голж орж ирээд мхийг үтсэж давсан барилдаан харагдаж байна. За Бямбай өөрөө утгааны хатлаар сайхан. Ярил. Энэ хутгааг дарж байгаа над руу биеэрээ амар дарж байгаа мэдэгдээл хэлэр нотгоцсон да. Алтан сүхтэй нас ойролцох тий. Нэг 2 3 дөөдөө. За. Хүрэлцөх арангаа даваад орж нар юм барилдаан. 4 давны ер нь хамгийн хүч өгсөн барилдаан энэ барилдаан байсан да. Яг энэ нэг хэсэг дээр бол ер нь л даваад оржиг ер нь дараа дуусглаа гэж бодож хүнд байдлаас даваад орж гарч ирсэн. За тэгээд үргэлжлүүлээд зүүн давхар шуудган дээрээс хүрэлцөгч хумсан нөгөө талд баяр цогч чутгсан ерөөсөө яг л зэрэг барилдаанууд шийдэгдсэн. Баяр цогтын энэ дээр бол хараахан барилдаан шийдэгдэг. Хүрэлцөх зөрүүлээд даваад оржиг татаад өөрөө энд хөмөрөхгүй барьцаа алдаад өвдөг шороотсон. Тэгээ хоёлооч ер нь өндийн хөргө болтлоо дууслаа үзээд даваад орж давсан. Нилээд хүч шахаад бас бүхэн өргөд гарч байгаа чимээ сонсоход бол ер нь л фит фад гэдэг линтенд чимээ гарч даваад орж ахин нэг удаа 5-ын даванд барилт харуулсан байна. Өсгөө энэ да тий. Ховдын. За тэгээд ховдын үеийн чинь өсгөр нэг сумын зан энэ 5 сарын бараг нээлт болж байна да өсгөрийн хувьд. Тэр ховд аймагтаа болсон барилдаанд их сайн барилдаж базарсад арсланг даваад тэр чигээр өвчнийг төрүүлсэн барилдааны бичлэг харсан. Тэгээд базарсадтай сайхтар ирэлцсэн гэсэн шүү. Ер нь ч их өөртөө ихтэй болсон мөлий те. Энэ хавар аав нь бурхан болсон хаа зайлал. Харин тийм гэсэн барилдаг. Баяр цогт. Баяр цогтын хувьд ер нь л барилдсан барилдаан болгондоо 4 даваад 5 дээр барилдж байгаа. Дэргэд сууж байгаа Бямб цогт 5 дээр хам авч олон бөхөөс сонгож авч барилдсан да. Ангай хөлтлөг. Тавгарагчааг баруун талд мордоод давсан. Тавгаач нөгөө алдрын өвгөр хоёрт орчлоо. Тий. Тавгаарчаа тий. Өсгөл аймгийн Тосон цэнгэл сум яриад сумын зам Баасан чулууны барилдаан. Одон Марслангийн бас Садангийн Игчиг нөхд. Игчиг нөхд. Энэ яг сугдаад тэр цохиж хүндэрж байгааг нь харах юм бол ерөөсөө яг нь Содон Марслан шиг нөө. Тийм байж магадгүй. Тэр гараа холбоо тэрж байгаа араас нь хөөж байгаа бол их л төстэй юм билээ. Хүн 4-ийн даваанаас нэг топ 10 барилдаан гаргачихаар л ийм сонирхолтой барилдаанууд нэлээд олон гарлаа. Тэсрэлт нь амар л да арслан чаг ингэж. Их олон хүмүүс нарийн утсаар тэрж давсан ийм өдрөө ийм барилдаан байлаа. За 4-ийн давнаас онцолж ярих барилдаан юу вэ? Би одоо яг бүтэн сууж хараагүй болохоор
Зөв харж байгаа өс хоёрын барилдаа бас сайхан элбэгдүүхэн барилдаа харагдаж байна да тийм ээ. Сайхан яваад барилдчихдаг залуу лээ. Бодохгүй бас харгалах бол гэж харагдсан шүү дээ. Одоо юм цог төсгөөж нэг үйл барилдах хэлэхэд тий. Би зөвхөн барилдчихсан өсгөр тэ. Ер нь барилж байгаа. Барилдааны харахад бол аюу шазууртай зүтгэх. Тий, хоёр гаруул ер нь хатуу тэгэл явдаг л залуу лээ тэ. Юусоо айж юмхан байхгүй хийх юм хийгээл. Аав нь бас ерөөдөө нэг битих яраараа битих магтаараа энэ төр гэж захиад идэг гэсэн. Тэгээд өөрөө зэл бас ундаг барилдах нарай л харж амжсан гол явчих шиг л санагдлаа шүү дээ. Тэгээд тэр сайхан сумын азрыг бас сайн барилдаж байгаа. Яван дагас нэлээд сайн барилдах болов гэж бодод шүү дээ. Ерөн зүгээр нэг тийм томоороо барилдаад байдаг их тийм том өнгө их аргатай. Барилдаантай өнгө юм уу те? Сүрт барилдаж байгааг харж байгаад. Тэгэхээр анхны том барилдаанаас сумын цан тарлыг шиг л болтоо. Хоёулаа цог барилдсан. Тий, ахтаа 6-гийн давдар хоорондоо барилдсан л та. Зөв. Тэр ган төгсгийг бухтын ган төгсгийг давж байгаа барилдаан дээр энэ толгоогоо зөрүүлж хуураад мордж байгаа зэрэг харах юм бол ер нь бас тийм айхтар. айхтар залуу лээ. Өөрөөр аваргын нэг залуугийн тухай нэг нэвтрүүлэг юм уу кино юм уу хийгдээ. Тэгээд яг залууд насныхан дур тоглоод бас алдар дээр багаас явсан л та. Тэгээ ер нь хөл би хаа энэ төр ер нь аваргаас аваргын залуунасыг санагдуулахаар байна гэж сонгож авсан гэдэг бол. Тийм биш. Сайхан тавхан залуу лээ. Тэгээ аваргын гутал мотл ерөнхийдөө л бас ойролцоо очиж байна гэдэг болчихсон шүү. Тий. За ингээд 5-5-ны хамыг хамтдаа харцгаая. За 5-5 сумын зан га эрдэн содон зэрэг анх барилдсан анх эрдэн. За Бат эрдэн нар мандахтай. За Совж амц Баян Пүрвнэмийг амлаж барилдсан бол Мэгмэр жав буян жаргалыг сумын зам Саран цогт Баасан чулууныг амлаж барилдсан. За Золгоёр Пүрв жаргалыг амлаж барилдсан бол Учрал баяр Дандрыг амлаж барилдсан. За сумын зам нэмд орж сумын зам Лавгаг, сумын зам Мөнгөтулга, сумын зам Эрдэнэ очрыг амлаж барилдсан бол Ган төгс өсөх хоёрыг амлаж барилдсан. За Жамц сумын зам Даваад оржийг амлаж барилдсан бол сумын зам Атхан баяр, сумын зам Мөнхөтийг, сумын зам Тодмогнай, сумын зам Инх төвшнийг амлаж барилдсан. За Сумья газар сумын зам Мөнгөтулгыг амлаж барилдсан бол сумын зам Буян гişэг, сумын зам Тэмүүлэн амлаж барилдсан. За Цэнд очор сумын зам Инх хоёрыг амлаж барилдсан бол Бямц цогт сумын зам Баяр цогтой хоёр цогт хоорондоо 5-5 дээр барилдсан. Энэ их сонирхолтой барилдаан болсон. За Мөнх хотхон сумын зам Төвшин дурыг амлаж барилдсан бол Нэмж ав Инх 2 5-5 дээрээс хоорондоо тунж барилдсан. Солон өхөн ганцаараа томчтой юм байна тийм ээ. Тий. Энхэр хэнийг хаяад их мунд гараад ирсэн. Тэгээд 5 дараа урамаа ууг юм шүү дээ. Чи ер нь амаагаа 4 дээр чи нэг л одоо ингээл төвгүйхэн гараад ирсэн шүү дээ. 3-4 дээр ерөөсөө амархан баруун талаа мордож идэл тавсан. Тэгээд гарч ирээ 5 дээр нямж автайгаа яг энэ юугаар барилдаад 5 сар ихээр болсон нэг оюутны улсын аваргаар хоорондоо таарч барилдаад нямжааг мордож идчихэд цаашгаа яваад төрүүлсэн. Өнөлгүүжингийн дэд аварга болов. Тий, өнөлгүүжинд бас мөнгөн медаль авсан. Тэгээд энэ сарын сумын зааныхаа барилдаанд хоорондоо тунж барилдаад. Би яран сая сумын цаар бол нөгөө дорж хүрүү яах вэ гэж бодоод байсан. Тий, дорж хүрүү нэгийн хоёрын даваа дээр очих шиг байсан. Тэр харин юунд бол сайн утсан юм шүү. Алдар дээр сайн улсын аварга дээр 35 орж ирсэн. Тэр Батбектэй барилдаж байгаа нэг бичлэг нь Тий. харагдаад байсан. Сумын зан анх эрдэн, сумын зан Бат эрдэн нар сумын баяр наадамд олон удаа төрүүлсэн шилдэг заанууд маань цол амжилтынхаа ирэн бэр цолоодууд алдар цолоодууд болж Түхийн барилдааны 5-5 эхэлсэн. За тэгээд өмнөх сард сайн барилдсан шилдэг сумын заанууд бол яг л бүгдээрээ орж ирээд барилдсан. Ховд аймгийн 4 сумын яриад сумын зан нар мандах анх удаага Монгол бүхий өргөнд сумын золтой болон залуу хүүхдүүдийн барилдаанд Намжлын Бат эрдэн заныг давж шүүгэрсэн. Инх 2 4-дээр Идрбатыг өгдөг шорготуулсан. Хинтэй дээр бат юм. Цагааг үний дөрөвтийг өгдөг шалтгаалсан. Нэм өгнө. Нэм өгнө дөрөвт. 19 бас байх нэ 608 хэрж. Тий, 19. Мега шүүгэрч байна. Баасан чулууныг дөрвөлүүлээд ард нь тойрч гараад давсан. Овсамгийн сумын яриад сумын зан Жамц 5-5-нд сумын зан Даваад оржийг амлаж аваад давсан. Тэгээд ард дээр нэр нь Даваад орж яаж ардаа алдсан тодорхой харагдана. Содон зэрэг байна. Бараг өрцөн дээрээс мөргөөд өдөг нэрсэн дээрээс мөргөж хөөгөөд давсан барил та. Манай Дондогын сайн цагаан сумын за содон зэрэг гэж 24 оны ойгоор төрүүлж байсан зэл. Уян бас мэдрэмжтэй барилдаантай залуу лээ. За яг л алдрынхны л шаттай одоо.
За даваа дурж маань өөрөө баруун талдаа хийтээд Артаа. ардаа алдсан. Төрийн давааны бас хүндрэлдэ нөлөөсөл юм байна л да тийм ээ. Тий. Ерөн Жамцч тэгээ бас доошлчихвол сайхан дамрах л да. харж байсан. Даваа дурж сүүлийн барилданд тунаад байгаа болохоор бас муу адил тунах болоо даа л гээд харж байсан. За тэгээд баяр цогтыг бямц цогт маань 5-аас аваад авч байгаа. 5-аас авч тавсан. Аргаж бас аргагүй ч юм шиг олон нэр байгаа юм бас тэгээд барилт хүн мөн л юм байл л тий. Зүүн талдаа сэлээд явахт найран хүлээж угаад. Ер нь зоолно гэж харсан юм аа. Тэгээд зүүндээ яваад ирэх хэрэг ширвэцсэн. Лавга шүүгэрсэн юм уу? Сумын зал хавга анх удаага Монгол бүхэн өргөндөө байна. шүүгэрсэн. Эхний гүйцэтгэл бол ер нь бас нэлээд гоё. Даацтай орсон. Яа, дагаж очиод бүр амар. Верта ч юм байлаа да. Шуудны верцэн төрүүлж халаад зөрүүлж халах гээд хоёр хөл зэрэгцэгтэн ерөөсө хөөгөөд авсарчихсан лээ. Сов байна. За баян бүрмний өмнөх даваанд амар төвшинг талсан шиг совжомц цааныг энэ дуудаа таллаад эсгэлгүйгээр ширвээ Алдааг урагшаа явдаг юм байл л да. Нямба явдаг юм лээ тэгээд. чөлөөт барилддаг гэж хэлээ. Тэгээ чөлөөт үнсний хөх нөгөө арангаахч бас ингээд энийг яг тааруулаад барилдаанд ихгүй уусгаж ашиглааддаг. Тэгээд совжомцсан бол бас нэг тэгэж авсаархан гарын үзүүр ингэж таллуулаад байхаарч бүх хүчтэй тэгээд хэл гоё эвлэгхэн барилддаг залуу байлаа. Тэр наалдж байгаа тойроод ингээд дагаж шилжиж байгаа нь бол тариатын лавга гэл одоо давааны лавга гэл шилдэг сумын заанууд яг ингэж барилддаг байсан. 2 гар сайд. Тий, яг л тэднэртэйгээ ер нь тун төстэй хэлдэг юм байлаа. За 3 бүхөөс хэрэгсэн мөнх утган зам төвшин дөрийг амлаа аваад 2 харцгаар суугдж байгаа 2 талаа ийлж сэлгэж мушгаад давсан барил да. Мөнх утган ч одоо хин дээр үлдээл гэж. Ингүүл тагш дээр хийж Зүг. Гой жөлөөтэй стилтэй мөртлөө хүн тэг бярдуулж надах юм л л дээ. Завхны энэ залуу төвшин төр гэж. Саран цогтов. Саран цогт баасан чулууныг баруун талдаа харуулж дахиндаад зөв хүрээд л гарч шиг л. Ер нь 100 гар шүрх шиг болох лаваа явждаг юм л да. Тэгээд ер нь бас өмнөх барилдаанд төрүүлсэн энэ барилдаанд төрүүлээгээд ирсэн юм шиг л тэр хүзүү толгой ер нь сайхан биеийн байдлыг харахад бол өөрөө ч тэр барилж байгааг харахад их аятайхан байлээ. ер нь бирта тесрэлттэй байх шиг байл. Тийм бэл дээ. Барилдах ер нь эвгүй байсан. Нямжоо. За тосоо хоёр бүхний барил да. Харагдаж байна. Оюутны улсын авраар бол ингэж баруун хавраад гიშгүүлээд баруун талаа мордоод давсан. Тэгээд яг тэр мэхээ ихт нарийн зөрүүлээд үлдээд дарчихлаа. За тэр энэ өсвөрийн хуураа бол бас ялчгүйсэн зүгээр хоосонгүй л залуу юм бэл л дээ. Толгоогоо сэргэлтээ гаргаж хуураад буцаар зүүн талаа толгойдоо талаа мордоод давсан. Соло хөлтөөд шигцэн байна да зүүндээ. Их хоёр юм. Их хоёр. Улаан аймгийн дэлгэр сум яриад сакс ус фитнес юм бөх гээд сайхан жираа тарцсан шав. Тэ цэрэндэг их хоёр байна. Хавдаж шүгэрсэн. Цэнд очор болохоор Бямбэрднийг даваад 5-ын даванд босч барилдаад өвдөг шороодлоо. Сумья. Сумья үзэр орангаа Бацангийн сумьяар яваад сумын зам мөнхтлөхийг давж шүүгөрлөө. Ах дүүсээрээ шүүгрөө сайхан юм билээ. За тэгээд ховд аймгийн дөрвөн сум яриад сумын зам мөнх бат том баярыг тойруулж шагналтаад бас анх удаага Монгол бүхэн өргөндөө шүүгэрч байна. Өмнөх сар 4 даваа 5-ын даваанд говьтай Батөлцэд өвдөг шороодсон. Энэ сар ингээд сайхан барилдаж шүүгөрлөө. Том хоёрын дараалмар 3 шүүгэрцэнээс маш шүү. Тий. Тийм баг. Үзүрлээл. Хоёр бид хоёр суугатаад л ер нь маш тэмцэлтэй нэлээд хүч авсан барилдааны нэрийн оронд өрнж мөнх бат авсан. За давааны төгсөлд бол ер нь мөнхтлөгийн ярьцлага дээр ярьсан хамгийн хүнд барилдаа нь бол энэ барилдаа байсан да. Очирч бас унахгүй шүү. Мэдрээд ер нь нэлээд бас шахаж барилдсан. Яг харахгүй хамгийн хэцүү байлдаан болсон гэдэг өөрөө бол дараа хэлж ирсэн шүү. Эндээс салсан бол ер нь дахиад нэг 2 дахиад золгочхоор л бас хүнд барилдаан байсан. Тэгээд салахгүй ер нь шахаж ажилласаар байгаад энэ хөмрөөн дээр үлдээд дээш нь өргөх гэж хураад буцааж огцом тавиад давж шүүгөрлөө. 5-ын давааны хамгийн адгийн адагт болсон барилдаан.
Сумын зан Эрдэнэчрийн хувьд бол манай аймгийн зан Түмэн Дэмбэрлийн төрсөн ахын. Тэгээд өсвөр залуучууд бол их сайн барилддаг байсан гэж одоо оож өгч ярьдаг шүү дээ. Тэгээд өнөөдөр бол сайн барилдаад нэг шиг үрчгөөл яваад байгаа. Тэгээд бас жаахан албатуудаад Шүүгрөө хүмүүс Эрдэнэч. Би шүүгэрсэн гэж бодлоо. өнгөрсөн жил нэг шүүгрлөө. Шүүг байгаа хөө. Шүүг бол байгаа. Цөөхөн. Дээшэл бол гараг л. Нэвтрүүлгийн ерөнхий ивент төгч. Хамтдаа бүтээй Rio Tinto. Оргилуун брэнд, оргилуун амьдрий. Шунхлай компани хүчирхэг Монголын хөгжлийн хурд. Ирээдүйг технологиор холбоно Mobicom. Таны санхүүгийн нөмөр. Mobicom-ийн дараа төлбөрт шинэ вакцины хэрэглэгчид бүүтэй боллоо. Үссэн дуугаа хязгааргүй сонсох Сонси аппликейшн премиум эрх. Хэрэглэгч бүрт Mobi Life даатгалын 4 сая хүртэлх эрх. Мэдээж хамгийн хурдан 5G интернет. Дараа төлбөрт My Mobi. Хэрэгтэй бүхнийг багцлав. Бид хөгжлийг эрхэмлэж чадварлаг ажилтнууд хүн ба байгаль дээлтэй дэвшилт технологи тулгуурлан удирдлагын нэгдмэл тогтолцоог байнга сайжруулах замаар хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйг хангаж нийтийн эрх ашигыг дээдлэн ажиллана. Шунхлай компани. Актор хоёулаа том машин жолооддог. Аав яг начиг битгaalаараа том машин жолооддог. Гэтэ тэр машин бүр газар доор байдаг. Актор хоёулаа жолооч. Сумын төдөхөрөлдөний апойскай төлөвөгийн мөхчүүдийг танилцуулна. Төмөр нөөлөг сэтгэлээ сургана. Таны санхүүгийн нөмөр. Supreme аккумулятор. Уг наримдах Солонгос улсын номер 1 аккумулятор үйлдвэрлэгч Seban Global Battery компани шилдэг бүтээгдэхүүн Supreme аккумулятор. Автомашин үйлдвэрлэгчдийн шаардлагыг бүрэн хангасан Монгол орны эрсдэс цаг агаарт ашиглах төхөмжтэй бүгдийн асаах чадвар өндөр хэдэлгээ удаан эдийн засгийн хэмнэлттэй бүтээгдэхүүн. Монгол орн даяар Шунхлай компани бүх салбараар нийлүүлж байна. Дуусшгүй эрч хүч Supreme аккумулятор. Малчтын хөдөлмөрийг шингээж Монголын өглөөг ундаална. Аподери Монгол сүний үйлдвэр. Нэвтрүүлгийн ерөнхий ивент төгч. Хамтдаа бүтээй Rio Tinto. Таны санхүүгийн нөмөр. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч. Үргэлж өөдөө Апу компани.
Хялбар байла. Монпэй. Тус тусалгооны материалын дэлхийн алдарт брэнд Petronas. За бэмцэгтэй үед юу н 5 дээр нь бас хэрхэн яаж байрлах тэр тактиктай гарч ирж ирсэн бэ? Ам авсан байдлаас эхлээд ирвэл. Ер нь намаа ер нь харж байгаад өөрийнхөө биеэс ер нь жижиг дүүхэн аяж бодсон ер нь том битээ орсон золгож барилж чахаар ер нь зогссон тэр ер нь золгож барилсан ч гэсэн биеэр жижиг хүн байвал зүгээр гэж бодоод. Сүүлийн 5 хүнээс амаа авах ер нь бүгдээрээ л ер нь биеэрхүү дээшээ шахтаж залгаж байсан. За нэг хөлдөө хамгаалчид золгоод ер нь хайчиндаа гэсэн тэлтэй барилцсан. Тэр нь золгоон сүм бүх юм шийдтэй дууссан л та. Тэгээ сайн бахар юм бэлтгэл сайн бахар хөдөлгөөн болгон дээр хүмүүс авчаад өөрсдөө унаад байгаа шиг санагдаад. Ер нь бас төвггүй давсан барилгаанууд бас доороос их байгаа шүү дээ, тий. Гарамрах гараад ирэхээр дээшээгээ барилтад бас шахаад барилтад илүү нөөцтэй камертай сайхан юм билээ. За ингээд 6-гийн давааны ямыг хамтдаа харцгаая. За 6-гийн даваанд Сумын зан анх эрдэн одоо 90-ээр гоц мөргсөн. Нийтдээ 19 бүх 6-гийн даваанд барилдсан. За Сумын зан мэгмэр чав, Сумын зан нар мандахыг амлаж барилдсан бол Саран цогт Баян бүрэн нэмийг амлаж барилдлаа. За Зол баяр Сумын зан лавгаг амлаж барилдсан бол Учрал баяр Сумын зан мөнх хотыг, Сумын зан мөнх тулах Сумын зан мөнх хотгоныг амлаж барилдсан бол Сумын зан Жамц, Сумын зан Тодмогнаг, за Суян азар Сумын зан Өсөх баярыг, за Бэм цогт Сумын зан Инх баярыг амлаж барилдсан бол Тэмүүлэн Нэм Жам хоёр хоорондоо тунаж бариллаа. Нэм Жамын хувьд энэ өдрийн барилдаанд 2 дахь удаага тунж байгаа. За ийм ам 6-гийн даваанд болсон байна. Амын хувьд харахад аль ам илүү сонирхолтой санагдаж байна? Мөнхтөлгийн ламдаа Мөнхтөлгийн олон хүмүүс мөнх утгыг авсан ам бол ер нь өөрөө ч бас тооцоотойч авсан юм шиг л гой барилж тавсан. Би бодлоо тунсан юм. Тий. 5-аас 5-ын даваанд болохоор 5-аас 6 дээр 3-аас авал тэгээд тунсан. Тэгээд тунаад эхэлж. Тэгээд нямж хүлээгээл байж байгаа доороос нь. Нямжуу тунсаар гараад ирчихсэн юм тий. За ингээд 6-гийн давааны төрсийг хамтдаа харцгаая. 608 бүх барилдаж 6-гийн даваанд нийтдээ 19 бүх босч барилдаад Сумын баяр наадмын 8 дөрөвтэй Сумын зан анх эрдэнэх маань Содомжилтын ирэмбэр гоц мөргөж Шилдэг Сумын заанууд нь хоорондоо барилдсан. Ах 2-ын барилдаан дүүн ахыгаа хонгодож давсан барилдаан харагдаж байна. Ерөөч хоорондоо барилдчих юм байна да гэд би хэлээ сууж исэн дөө. Ер нь ч бас нэг ах トゥ улс хоорондоо барилт туус жаахан дэмил гэдэг юм л да. Дивжин дээр бас жаахан цээртэй. Зүс. Нэг нь гимтэж вэртчих гээд байдаг. Яг хүмүүс бол бие биендээ ингээ нэг барилцсангүй найр тавилаа гэж шүүмжилж мэдтгэл юм. Тэгтээ бол бас дэмил гэдэг тийм цээр байдаг л да. Их хоёр эхэлж чамайг хонгодоод алсын шууд гатгсан юм билээ те. Би өөрөөнийхөө элбэг шин дээр талж ашиглах гэж байгаад ардаа алдсан. Эргэж голж орж ирээд барилцсан байна та. Тэгээ голлоод биеэс боллоо. За Жамц 5-ын даваанд даваад орж хайсан бол 6-гийн даваанд Тодмогнаг аваад Арангаан солгоо залуучуудыг авч цуулж даваад ээлж чүгөө нэмсэн. За хамгийн сонирхолтой ам бол яа харахгүй энэ ам бол байсан л да. Тулах мөнх хотгоноор сугдааны бас мэдчихсэн юм шиг байна тий. Гэтэ мөнх хотгоны хувьд бол ер нь голцоо барилдаанд түрүүлж одоо хоёр харцгаар суугддаг ч гэсэн эхэлж өөрөө зүүн харцгадаж зүүн талаас суугддаг. Тэгээд энэ барилдаан дээр бол хараа ягаад ч юм одоо түрүүлж баруун талаас суугдаад Тэгээ баруун тавьсан үнэ чи. тий толгой талтай хутгахад бол бүр эвтэйхэн болгож өглөө. Мөнх хот уу? Мөнх хот. Учрал хоёрыг хийж байгаа юм шүү дээ. Сайхан тамиртай тойруулж хаштаад давсан шахтатад даваадсан байх та. ер нь 2 гар тамиртай л да мөнх хотын хувьд. 500 өрхийн аймгийн цолтны барилдаанаар 3 даваад 4 дээр босч барилдсан. Мөнх хот руу урцсан амд утсан. Тэгэхээр ялч энэ бас хаврын үйлрлийн форум бол их сайхан байна. Сумын зан мэгмэр жив Сумын зан нар мандахыг аваад давсан барилдаан. Золоод орох утгаагаа хийжээ. Лавга заныг хутгаад ээлжид шүвгээ авлаа. Золвырхын шүвг бол бас нэлээд олон бий. Олон болсон хоо 2 үзүүртэй тэгэл зөв шиг хүрч. Энэ жил нэг аймгийн цол аваасаа л гэж бодчих цолоогоо. Читэ 30 гараа авчлаа тэгээд. 95 өнөрлөө. 95. За тэгээ Баян бүрэн юм сэжигэн дээр гар холбохтон зөрүүлж ганцхан одоо барьцыг нь халж огцон монгодоод саран цагтын давсан барилдаа. Саран цогтөр мас нэмсэн баг шиг байна. Тийм байна шүү. Үзүү толгой бол ер нь сайхан тамиртай байгаа нь илтгэл харагдчихлаа л те. Буцахгүй шүү. Ер нь бол 2 дараалал төрүүлчихэл гэсэн зорилготой ирсэн юм. Өмнө үзүүрлсэн юм.
Төрүүлсэн байл тань. Би чинь нямжуун төрүүлсэн шиг болоо л явуулсан шүү дээ. Нэг шанаа түүшээр нь харахад нэг тэр одоо арай экстүүсэн болох юм бол дандаа ороо залуугийн зураг мөрөгтэй жирэн хальт харуул студиум багч үү? Тэвж байгаа энэ тэр нөө. Дээшээ огцом гараа өргөд байдаг шүү. Нямжуу Тэмүүл хоёр юм уу? Тэмүүл их л лайтайхан байж байгаад энэ тарай өөр дээрээ хавраад өвдөж орсон. Зөрөөд бас нямжууч ер нь яг дагаж наалдаад мэдрээд эхэлтэй. Нямаач бас нэг үеийг бол барилтаас орцсон билээ шүү. Ер нь бас их сайхан болж байгаа юм билээ шүү. Тэр алдар дээр тэр барилж байгааг харахад. Тарахгүй түрүү хөхтэй таарсан байл. Нэмжамын үед бол сая 6 дээр тунсан 7 дээрс дахиад тунж байгаа. Ер нь бас тунаагаараа бол ер нь нэг сумын заанууд ер нь тэргүүлж байгаа. Энэ үлрэлтэй статистик бас гарч ирсэн. Энэ статистик бас төгсгөл рүү нөхрөлийн төгсгөл рүү бас хэдүүлээ хамтдаа харнаа. За ингээд 7-гийн давааны амаа хамтдаа харцгаая. За 7-гийн давааны сумын зан анх эрдэн сумын зан мэгмар чавыг амлаж болцсон бол саран цогт сумын зан мөнх хотыг амлаж болцсон. Зарим сумын зан зол 2 мөнх тулгыг амлаж болцсон бол жамс өсөг 2-ыг бям цогт нэмж 2 тунаж байлдж байна 7-гийн даваан дээр. За 7-гийн даваанд буцаж бүх тэгшрээд 10 бүх 5 хос бүхийн барилдаа болсон. Мөнхөд баруунтаа суугдах гэж урагшаага ухсгийгтэн зөрүүлж шуун дээрээ шувтраад гуд татаад саран цогт 7 давлаа. Хил амтгүй унсан гэдэг тэр гараа авсарж байгаа хэсэл харахаар харагдаж байгаа юм да. За энэ өдрийн өргөл барилдаа. Бас ч нэг олон хүн идгүүл. Араас нь баруун хөлөөр жийж байгаа зэргийг харах юм болж бас үнэхээр уран барилтаа л та. Баг мөрөн дээр өргөд байгаа гэж байна. Тэгэл бод ийшээ гаргаж ирээ. Тэг ер нь бол зөрөө орго хотгочих юм шүү дээ. Энэ одоо яг харин хутгсан гэх үү, савсан гэх үү тэр нэг иймэрхүү л ялч хөлөөрөө жийж савж байгаа. Тэгэхээр хонгодоо синжигнийхаа барьцыг тавиад гараа олбоод мөрлөөд савсан. Тэгээд яг солгоо талтаа ч баруун хөлөө алтгаар бас их хөнгөн мөрөн дээр нь жийлгүү зөв хөөрөөд гараад ирж байлаа. Жамцад тавируулсан юм байна те. Шамцаас өөрөө төрүүл шуудганы барьц суглааныхаа барьцыг олж аваад эхэлж 2 ахиж мордоод мордооны ар дээрээс гарч яваад гарахт нь харин зөрүүлж зүүнтэлтэй гаргаж хавраад шамс давсан. Жамц энэ жил ер нь ихтэй шивэрлдэг байсан. Нэг көлөндөө гимтэл аваад л тийм байх. Нодон төрүүлсэн. барилдаа жоо наалгасан. Нодон золоо төрүүлсэн шүү дээ. Золоо шүү дээ. За тунс 2 бүхэн барилд харагдаж байна. Дахимдах гэдэг нь амар мэдгэцсэн юм аа. Нэмж авд дэрөө. Тэ. Шуудыг давхар болгож жагаад гараа суглаад цаашаа дахимдах нь амар мэдрэгдээд байрд. Тийм байл. Жин талд баруун талдаа сууж бас шуудгийнхаа барьцыг хавтсан байлээ те. Тэ. Тэгээд зүүн эхэлж давуулаад буцааж одоо зүүн талдаа сугдсан шүү дээ. Энэ барьцныхаа шилжилтийн талаар яриул. Ер нь салъя гэж би гараа гаргасан. Тэгсэн чи давхар болгох гэдэг хараа гараа оруулж аваад жоохон урдаасаа бие өгсөн чи урдаас хүчөөгээд хатуураад дарсан. Тийм гутаа шууд нэрээс гараа салгаад дахимтлан ушигдсан. За зүүн барууныг ванлайлж байсан 2 шилдэг сумын зааны барилдаа. Шуудганы барьцанд төрж идэгдсэн барилдаа харагдаж байна. Давуул тахимдаатай хутгаатай сонирхол барилдаа энэ. Нөгөө талын камерын удаашралтыг харах юм бол анх эрдэн зааны бас ямар мэдрэмжтэй таазаа шидсэн харагдана. Тэгээ баруун гараар зөрүүлээд давуулчихсан гаргачихсан байсан учраас бас мэгмэрж үеийн гуйдаа өөр дээр орж таараад садалт бие хаяад. Анх эрдэн бас иймэрхүү байдлаар нэг таазаа шидэд байдаг л та. Тийм юм. Тэр давж идэх гоё болсон. Тонооныхаа барилдааны талаар ям зөвхөн ярил. Өмнө нямж автаа яаж барилдаж вэ? Өмнө нэмж авах тэр нь 2 унтсан байсан. Тэгээд өөрөө бас энэ үйлрэл сумын зааны барилдаанд 7 дээрээс 2 унтсан байсан. Тэр нь 7-гоо давбал ер нь төрүүлчэндээ гэдсэн. Тэгээд бас 7-гийн даваанд өмнө хайж байгаа хүнтэйгээ таарсан. Тэгээд ер нь нэмж авахыг хаяал ер нь за ер нь төрүүлний сэтгэл ер нь орсон шүү. Нэвтрүүлгийн ерөнхий ивент төгөгч. Ориглон брэнд, Ориглон Андрей. Хамтдаа бүтээй Рио Тинто. Таны санхүүгийн нөмөр. Ирээдүйг технологиор холбоно. Mobicom. Шунхлай компани хүчирхэг Монголын хөгжлийн гурт.
хүний амьдралын бүх хэм жижигээс эхэлдэг. Анх би амьдралынхаа төлөө ганцаараа зүтгэж байсан хүн. Тэгсэн чинь одоо зориг нэгтэй, найз нөхөдтэй болж улам олуулаа болоод бүгдээрээ л хөгжөөд. Хүн ер нь эрүүл байх, сурах, хөгжих, боловсрох орчин нөхцөл байх юм бол зогсолтгүй урагшилж амьдрал цэцгэлээд ирдэм байлээ. Манай хамбогдсон яг л тэр замаар хөгжиж байна. Supreme аккумулятор. Бүгд найрамдах Солонгос улсын номер 1 аккумулятор үйлдвэрлэгч Seban Global Battery Company шилдэг бүтээгдэхүүн Supreme аккумулятор. Автомашин үйлдвэрлэгчдийн шаардлагыг бүрэн хангасан Монгол орны эрсдэс цаг агаарт ашиглах тохиромжтой. Бүгдийн асаах чадвар өндөр. Хэдэлгээ удаан, эдийн засгийн хэмнэлттэй бүтээгдэхүүн. Монгол орн даяар шунхлаа компани бүх салбараар нийлүүлж байна. Дуусшгүй эрч хүч Supreme аккумулятор. Өнөөдөр ирсэн жаргалтантай шар төмс шүү. Гой төмс аваад. Төмөр нөөлөг сэтгэлээ сургана. Таны санхүүгийн нөмөр. Day after day, I want you, baby. Night after night. Day after day, I wanna give my love to you. Oh, night after night, don't let me go. You spin me around. I could do this every day. 'Cause I feel so high, so high in love. When it's cold, when it's dark, when I feel like I'm done. Just one look at your face. Ориглон брэнд, ориглон амжиг. Вүү синемагаас нэг кино түрээсэлэхэд 10 сая төгрөгийн цахилгаан барааны супер ацтан болох боломж нээлтэн. Кино үзээд үү? За байж та. Хожчихлоо. Вүү синема плей дарах бүрт боломж эхлэв. Шинэ болон одоогийн хэрэглэгчид 2 дугаар сарын 28-ыг дуустал. 60 гигабайт дата 60% хямдарлаа. 11-р сарыг дуустал Mobicom application-аас амжиж цэнэглээрэй. Data always on. Бид хөгжлийг эрхэмлэж чадварлаг ажилтнууд хүн ба байгаль дээлтэй дэвшилт технологи тулгуурлан удирдлагын нэгдмэл тогтолцоог байнга сайжруулах замаар хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйг хангаж нийтийн эрх ашигыг дээдлэн ажиллана. Шунхлаа компани. Гар утсыг Монпейн хамгийн уян хатан лизингийн нөхцлөөр авах боломжтой боллоо. Монпей. Нэвтрүүлгийн ерөнхий ивент төлөөгч. Хамтдаа бүтээй Rio Tinto. Таны санхүүгийн нөмөр. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч. Тус тусалгооны материалын дэлхийн алдарт брэнд Petronas. Өв тээсэн өрөнддөг сүү их нүүдэл. Урхийн үйлчлэгээний шинэ эхлэл Mobi Home. За тэгвэл 8-5 оны хамыг хамтдаа
Харцгаая. 8-нд аваад сумын цаа анх эрдэн мөнгө тулгыг амлаж байлцсан бол саран цогт гоц мөргсөн. За ингээд Жамс Бэм цогт 2 тунж барилдсан. Мөнгөтлөг саран цогт дээр саран цогт нөмнөр битээ. Тийм байлаа. Тэгээд ард дээр нь мөнгөтлөг гоц мөрөх байсан юм билээ. Би бас энэ дээр үзэгчдээс бас хүлцэл авчихгүй бол буруу мэдээлэл өгөөд нөө дараагийн даванд хэн хэлэх вэ гэдэг дээр энэ хоёрын Ирэмбиг бас зөрүүлж андуурсан байлаа. Энэ бас гоё утгаа шүү те. За тэгээд дархан толгойтой талд автдаг. Энэ мэгч одоо хаяхаа өрөөл ямар ч үнийг хайдаг. Тэгээд хаяхгүйгээр өрөөл буцаж болдгоо. Хэцүүч бас юм аа да. Хийгэд бол маш хүнд юм их. Тэ. Сүхөт даваргаас өөр нэг олон үйдэг баг шүү. Толгой талдаа автгаа гэдэг бол. Жамагш маань бол бас ингэж нэг чагталж жамаг начин гэсэн. Тэгээд зөргөө харцвал одоо эд барилж байгаа бүчүүдээс яг ингэж нэг ч олон хийхгүй шүү. Хэцүү шүү энэ бол. За тэгээд дөнгөж мөнгөтлөг даваад тугд орж байтал зөрөөд ямц цогт сумын зан жамцыг нарийн уцар гар олбож тэрээд баруун талаа хавирсан байлаа. Тэ цэрүүн дээрээс өрхөд хоёр гараараа айгуу тийм чангарч ирээдсэн. Тэгээ тохоо татаад харцагтаад мордох гэсэн чинь болохгүй л гоо дэвшгэлсэн. Яг сүлийн өшгөлөө бас орж байж жамцууд бас голоороо жоохон бяртаас л байдаг тэгээд зүгээр тэрсэн бол ер нь халчгаар л байсан баг те. Баруун хавраа их гой даацтай орж их шүгийн гурлуу шалгарч үлдсэн. Ер нь жамц цахаа ер нь их зурдаас нь дайраад хаях ер нь хэцүү байх шүү. Солгоо талтай, биерхүү, яртай гэдэг. Өөрөө ч гэсэн нэлийн хөнгөрцөн бас юм харагдчихсэн шүү дээ. Дуус эвлэлхэн сайн баг. Төрүүлж байгаа үед бол бас нэг иймэрхүү сайн байсан да жамц явд. Тэгээ нөгөө хоёр бүхэн 90 бугаасаа чамаас дээр ахаар за би бол тунахгүй байна гэсэн бодол хизээ дөрөв. Би одоо гоц мөрөхгүй маань угаасаа л бүгдийг барилдаж хаях юм байна гэж. Ер нь л тэр 7-8 зэрэг бүх юм ойлгомжтой болсон байсан л да барилдаа. Зураг нь гараад. Миний дээр хүмүүс аягүй их байсан. За угаасаа барилдаад ирлүүд ирж авах юм байна. Бас бол мөрөхгүй юм байна гэсэн нэг бодол ер нь төрсөн. За тэгээд өмнөх сарын сумын зааны барилдааны түр хөхтөгөө мөнгөтлөг бям цагтнаар үлдлээ. Эхлээд нэг эвгүй таллуулсан шүү. Энд байгаа чи байж. Яг сайхан дүрсэн байгаа. Би жоо сэнжгийг амархан алдахаар л одоо яасан амархан алдсан бол доо л хараад байжсэн тэгээд. Заламжлын ирмээр сумын зам мөнгөтлөг. Юставч тэргүүн барийн талаар шалгаар үлдэж байгаа. За бас ер нь олон газар бас сумын наадмуудад очиж барилддаг, ер нь сайхан барилдаж төрүүлдэг залуу. Яг иймэрхүү бас тохиолдлууд дээр ингээд сумын наадмын одоо амжилт нь ингээд хэрэг болж байгаа нь нэг талаараа харагдчихл байгаа юм л да. За эхний таллаа энд харагдаж байна. Энэ талаанд бол тэр мордо харагдсан. Тэр морд чадаагүй. Энэ огцсон гараа зөрүүлж авдаг дээр харин алсын сүвэр рүү гар яваад буцаад үсрээд гарчихсан лээ. Саран цогт явбал ер нь чатгалт гарын тамир бол сайхан байлээ дээ. Барилж байгаа үед ер нь ямар санагд мэдэгдэж байсан уу? За ер нь хөзөө одоо ер нь бяртай байсан. Ирэхэд. Амархан сэнжгийг чинь зүгээр эргүүлээд татчих чадах юм лээ. За тэгээ чиний тал дээр бол хараа ирж ерөөсөө барилтыг гэсэн тийм төлөвлөгөө байх шиг л харагдсан шүү дээ. Алдрын сумын барилдааны төш нэг хэд барилцаа. Зөв зүүн дээр барилж байгаа даа. Өмчөөд байсан. Өмөрж тавьсан юм дээ бүр. Тий. Тэгээд бас баруун дээр энэ барилцын нөгөөс өгсөн юм аа. Ил өгсөн үү? Тий, угаасаа та тадлын иргэдийн нөгөөд тэгээд мордондоо гэдэг бодсон байсан. За тэгээд энэ дээр нэг алдаа гаргасан нь үнсний би хараагүй дээрээс нь дарцсан. Тэгээд жоохон хүмүүс жоохон шөмжилсэн байлээ. Одоо нэгд болоод өнгөрч гэртээ би ялтай. Тэс нэг зарагддаг. Тий. Тэг манай үзэгч тэгээ бас их сонин шүү дээ. Өөрөө барилдаж байгаа биш үү л тэгэл. Энд ч одоо яг амрал толон болж байгаа шүү дээ. Энд чинь асар хурдан донд явагдаж байгаа шүү дээ. Тэгэл хараа сууж байгаа өөр шүү дээ. Тэгэл хүн чинь ер нь яаж игэл давах ёстой л гэж бодохоос. Гүйцээжэл тий. Бас дутууч бол бас өөрийн буруу болно шүү дээ. Магадгүй тийм ээ. Тэгэл тэнэг гэл ярина шүү дээ. Гүйцээж чаддгүй айдгүй юм тэнэг мангарлаг гэдэг л. Үзэгчийг одоо бодож нэрвдэг бол бас хэцүү. Цаатлаа дахимдаа орсон уу ямцгтаа? Дахимдаа орсон. Ер нь дахимдаа тарьж ер нь пөлийн наашаа ер нь. Тийм баг тийм шүү. Тэгийг бол ер нь зүүн талаа чамайг зөрүүлж сугадаад мушигчаар л. Тий. Чиний баруудлын сугал их л ангарахаа явна л шүү дээ. Сайн нөхөр магадгүй тохоо өрөөг бол бараг л босч байгаа газар шүү дээ саран цогт тий.
Цааш нь үлсрээд босоод ирэхгүй хурдтай тэгээд ойрхол байсан юм байна. За ингээд 15 оны барилдааныг шууд харцгаая. 15 он Сэлэнг аймгийн Мандал сум яриад сумын зам өгтлөг, Говс аймгийн Давс сум яриад сумын зам Бямцагт нар маань шалгаран үлдлээ. Хий энэ нь бол анх удаага сумын цолт болон залуу хөгчүүдийн барилдаанд тэргүүн баримтлаа үлдсэн нэ. Өмнө нь чамаг бол 2 удаад авч байсан гэж хэлнэ лээ. Ярилцсан дээр. Хотор 2-1 байсан. 2-1. Тий. Өмнө нь хотгуулаад уншаад байсан бай. Сугдахж байгаа тотгуулж байсан. Аа зөв. За тэгээ сайхан бид нар чи үлдээд сумын цолтой болон залуу хөгчүүдийн барилдааны хаалтанд сумын зам явцагт төрүүлсэн. Увс нутгийн 25 дахь төрөв. 25 дахь төрөв. Зөө. Тэргүүлж байгаа хөшөө юу нэ аймагуудыг. Энэ үлрэл тэгэхэд л одоо ингээд баяр сайхан мөнгө отхон Бямцагт гэсэн дараалал өрөөнд залуу төрүүлсэн. Гамбол нээлтэн төрүүлсэн. Гамбол төрүүлсэн. Гамболч одоо олон төрөвтэй ангиллал руу явчихдаг болчиход. Гамболд ч нээлт юм уу? Бүр сүүл төрүүллөө. Өсгөр дараалан төрүүл. Хоёр дахь хүрэлтэнд. 10 сарын барилдаанд төрүүлсэн. Эхнийх нь мандах юм байна тий. Мандах 2 төрүүлсэн. Тэгээ араас нь өсгөө 2 төрүүлсэн санагдаж байна. Барилдаан жирэн тодорхойдог хинээс юу ирэхэд тодорхой болохоор тэг хоёулаа л бас тодорхой байсан. нэгэн ч зөрөгтэй гэл нэгэн ч сайхан хүлээгээд голлоод үлдэнлээ. За ингээд төрүүлэх ямар байдаг юм бэ? Ер нь хүлээжсэн юм болохоор айгүй гоё байсан. Тэгээд ер нь нэг өмнөх аймаг маринад барилсан нэг сумын заанд нэг төрүүлчээд нэг аймагт чинь цол авчих юм шиг мэдрэмж дотор байгаад болохгүй байсан. Тэгээд ер нь манай аймгийн арслан цэрүүд ах маань нэгжсэн сайн байгаа хүн ер нь хаалтан төрүүлд юм шиг байх юм даа. Наадмын өмнө хаалтан төрүүлсэн сумын заанд ер нь л аймагт цол авчих гэдэг юм шиг байна. Ер нь хаалтанд л төрүүлээрээ гэж хэлсэн. Тэр нь өвлийнхаа хийсэн бэлтгэлийн өр шимийг харуулахын тулд ер нь хаалтын барилдаанд сайн барилдах юм байна гэж ер нь. Өөрөөр нь кодлцсон гэх юм уу? зорж очиод төрүүлэхээр бас сайхан л байдаг байх тий. За мэдээж энэ зүүнний зорилго бол тодорхой л байгаа. Тий, энэ зүүнний зорилго тодорхой байгаа. Хоёр өмнөлөөр зорьсон байгаа. Хэлж болох бол тэгэхээр ер нь цэргийн наадамд нэр цолоо гэсэн бодолтой байгаа. Цэргийн наадамд нэр сайн барилдана. Тэгээд ер нь 8-ийнхаа наадамд очиод нэр заавал төрүүлнэ гэсэн зорилготой байгаа. Ус орч зорилтгоо. Ус орч зорилтна. Усын бөхчүүч олон болохоор одоо тараад олон багаараа одоо төв рүү дархан руу Эрдэнэт рүүгээ салаад байдаг шүү дээ. Тий. Нутагтаа л зорилт гэсэн зорилготой. Нутагтаа зорилт гэсэн. За ингээ хаалтын барилдаанууд өндөрсөн. Энэ зургийн тухайд Бямцагт бас яриач бас л их түүхтэй. Чиний бол их гоё л бас барилдаануудын нэг нах тий дурсамжтай гэх юм уу? Энийг би мартчихадгүй маа. Анх 12 дугаар ингээд өгсөд тэгээд бөхөр хичээл ингээд шийдээд тэгээд тэр зун сумынхаа баяр наадамд очиод төрүүлсэн. Тэгээд манай нутгийн ах амин аш нууган баярхаараа 6 доош төрүүлсэн барилдаа. Тэгээд өөрийн ирэхгүй л тэгэл ингээд өрөлдсөн шүү дээ. Тэр үеийн л одоо эмоц акшн л гарч иртээ тий. Хэдэн настай байсан плах сумын зовлогтой 18 настай байж тийм ээ. Энэ бичлэг бол ер нь Монголын бас цахим орчинд тухайн 2022 оны бас ер нь хамгийн бас олон хандлт авсан бичлэгүүдийн нэг байсан да. Тэгээд би их чутгаач өөрөө их гоё ороод тэгээд дагаад тэр засуул чиний өөрөө реакшн гэж бүгдээрээ их гоё хамтаараа ингэж зохицол төрүүлж байсан. Хоёр засуул бол хоёулаа л баг нэгдэлтэй гарсан юм шиг л ийм гоё зүйл болоо. Тэгээд Бямцагт бас нэг Монголын ард түмэн офис ард түмэн анх удаагч баярлуулж байгаа бас бичлэгтэй. Энэ баярлалдааныг бол ер нь олон хүмүүс л харж сандаг байх гэж боддоо шүү дээ. Яг энэ одоо ийм сайхан ингээд том залуу болоод бүр ингээд дүүрээд хажуу сууж байна. Энэ үедээ бол нэг 80 гаруй килограмм жинтэй байсан болов уу? 78 амтал маг шүү. Яг энэ акшн шигээ бас эрх зүүн бас аймгийн цолонд түрээд төрүүлэх бас үсээрөө тий би мада. За ингээд бас энэ барилдааны өмнө статистик бас бэлдсэн. Түүнийг хэдүүлээ бас хараад нэвтрүүлгээ өндөрлүүлье. За чансаагаар тэргүүлж байгаа сумын заануудын статистикийг харуулж байна. За өсгөр 1820 оноотой тэргүүлж байна. За мөнгө тулга 1330 оноотой, учрал 2290 оноотой, сундуй 1090 оноотой, саран цогт нэмдава 2 оноо, тэнцүү 850 оноотой. За нийт одоо бүхчүүдээс бол 121-т ирэмлэгдэж байна. Хунааны бүхчүүдийн статистикийг харуулж байна. За нэмжав. За сүүлийн барилдааны хүртэл 5 тоноотой байсан бол за нэмгаргийн барилдаанд 3 тонсон тий 5 6 7 дээр тунаагаар одоо 8 тоноотой болж байна. Мандах 2 4 тонн 4 тонсон, наран толго 3 тонсон, Бямбэрдэн 3 тонсон гэд тунаагаараа тэргүүлж байгаа сумын заануудыг харууллаа.
Одоо чинь мандахыг харах юм бол ер нь л энэ үлрэлжингаал тунаад барилдчихаар юм шиг л. Барилдаагүй шүү дээ. Барилдаагүй. Энэ ганцхан төрүүлсэн барилдаан дээр өөрөө нөгөө дан ганцхан чимэгтэй ганцхан төрүүтэй бүх тэгэл дээшээ барилдаа төрүүлэхээр бүгд нь тунж байгаа. Одоо нямж болоо чинь одоо сая ням гарагт яг л тэр замаар гарч ирж байна. 5 6 7 8 тонн хэр чинь 4 даваа гэдэг чинь нэг барилдаан дээр 8 тоннагаар. Тэгэхээр 10 барилдаа ичвэр чинь 80 гаруй тонноос 8 нямж явах юм тийм ээ. Өнгөрсөн жил би нэг тонааны статистик гэдэг улс аймаг дээр тавьсан. Хамгийн олон тунсан хүн Батмагна 24 тоннаа төлөө. Тэгээд тэр чигээр улсын наадам төрүүлсэн. Нямдарч өсгөрөөс их олон тонаатай. Алтан цойж 3 их олон тонаатай. Тэгээ энэ 3 хүн тунчаа тэр чинь наадмын өмнө ер нь тоноо ус их ач холбогдолтой зүйл байлээ шүү. Наадмын өмнө оруулсан чинь одоо Батмагна арслан гээ бэн нийс юм уу гэсэн нэг хүн орж ирээд очиргүй харааж мараахад цагаан хайлам хөрн гэдэг өвчгнө болдгоо. Тэгээд тэр нэг аюул хараа сууж байгаа байлгүй. Тэгсэн төрүүлгээ өөрөө хилтэй хэлбэл төрүүлж идэв ингээд бичсэн. Тэгээд дараа нь улсын баяр наадам төрүүлчихэд дараа нь би бичихгүй. Юу болоо гэсэн тэгээд блоклаа алга болсон. Блокоо гаргаж өгөөч ээ гэдэг. Тэр блоклоо тэрний блок гаргаас яах. Тэгээд тоноо их чухал юм байл шүү. Ийм харуулт гэл юм бэл. Тийм үү. Амгаланбаатар, Алтан цойж, Батмагна энэ хэдл байгаа гэсэн шүү дээ. Тийм. Энэ үлрэлийнх ч юм бол ерөнхийдөө л одоо баяр жохлонгийн голцууд наанууд. Тий. Тэгээд дээр нэг хоорондоо тунаад хин нэнийг илүү давмгаа давсан байна. Энэ тун суусууч хоорондоо их барилдсан мэт юм шүү дээ. Тэрийг харахаар ч бас нэг тийм тал руугаа хэлбис энэ марагддаг юм бэл. Тэр бас ер нь авч үзэхээр чухал тийм байна. Асуудал байт юм бэл шүү. Сая өсөх баяр чинь тэгээд нийт чансааны 120 дугаар юм уу? Тийм, нийт чансааны. 128 доторлогтой байгаа. Одоо яг чансааны оноод яг дэвжээд ирэхээс харахад 800 гаруй нэг чансааны оноод бүх байгаа байхгүй. Тэндээс 120 бас л дээгүр. Зүгээр сумын заануудын тухайд бол одоо нөгөө бүх зэргийн наадамд чинь бол энэ чансаагаар орох юм уу? Эсвэл сумын заануудын барилдааны чансаагаар орох юм уу? Тэр ирэмбэн бол тодорхойгүй л биш үү? Энэ чансаагаар ордог ах шүү. Зөв. Тэгвэл улс аймаг зүгээр барилдахгүй яваад байгаа хүнд бол их хэцүү юм байна, тийм ээ? Аймаг зэрэгт барилдахгүй гоо сумын зам бол бас ер нь логикоо гэсэн энэгээрэл орхон зүг байх л та. Сумын замд хоорондоо барилдаж гарч ирээ чансаагаар аймгийн алдартай бүхчүүдтэй барилдана ч гэдэг бас юу бол тэгэхээр энэ бүхчүүд нь одоо тэгэхээр сумын замынхаа квотны хамгийн дээр ирэмлэгдэх юм байна шүү дээ. За ингээд өнөөдрийн дугаарын сэтгэлээс бас хуваалцвал ямархуу дугаар болж өнгөрөө. Ялангуяа бям цагтаас зочноор анх удаа орж ирээ те урилга хүлээж авсанд баярлалаа. Ер нь ямар юм байна манай өрөө. Энэ нэвтрүүлэг ер нь хэд удаа үзчихсэн. Тэгээд ер нь ингээд товч буй тодорхой ингээд олон хүмүүс ингээд санал хүсэлт ингээд хоёр талаас ингээд аваад ярилцаад ингэж байгаа нь ингээд сумын заан ажилтг улсын золтой өгчөж хэлдэг ингээд бисэж байгаа нь амар давуу тал болдог. Энд чинь энэ дээр алдсан юм байна. Би энэ дээр алдсан юм байна. Энэ хүний ярьж байгаа зөв юм байна гэх юм. Ер нь их ач холбогдолтой нэвтрүүлэг болж юм гэж харж байгаа. За баяр сайхнаас хойш орж байгаа хоёр дахь сумын заа бүх тийм. Баяр сайхан ч одоо түрүү бүх шууд орж ирсэн анхны тохиолдол болсон. Тэгээд ар дээр нь бям цагт маань ингээд яг халуун дээрээ шууд орж ирж байна. Ер нь бас барилдаан болгон дээрээс л түрүү бүхчүүдэд оруулж ийг зориул байгаа тий. Тэгээд зарим бүхчүүд маань яах тэгээд цаг цаавны бэлтгэл сургуульд гэдэг амжих. Одоо бол яалчгүй чухал үе ирчээд байна л та. Тэгээд жоохон нөгөө хил ам одоо юмнаас олны өмнөөс буруу зүрх ярих вэ гэдээс одоо цэндэг зүйл бас байдаг бах. Тэгээд яванд бол бас одоо хөсөөсөг л гадны спорттой адилхан болоод одоо ярилцлага өгөөд л тэгээд нэвтрүүлэгтээ ордог л болох бах. Тэгээд яварцсан бидний урилгыг хүлээн авсан бям цагтаа маш их баярлалаа гэж хэлээ. За набын хувьд бас хэлэх зүйл байна. Тэ сайхан байна. Тэгээд одоо манай дүүнер одоо 2000-ад оны 2000-аас нааш оны дүүнер бол сайхан нээлттэй. Одоо тэгээд хэдэн жилийн өмнө ч л бас тэгэл яана би ороод юу ярих юм бэ? Яах юм бэ? Гэх юм бэ гэдэгсэн. Тэгээд сайхан ороо нээлттэй ингээд ярьж байна. Тэгээд одоо Бямбадаг бол ер нь яванда цэнгэлтэд харна л гэж боддоо шүү дээ. Тэгээд одоо тэгж их бодож одоо их л 16 долоотой байгаас нэг л өсвөр улсын авыг дагаж явж үзэл хараал 10 дотор нэг ороод тийм баян онгортолсон авир шаналтай байранд ороод тэр вэсл ер нь бас анх хүүхэд байх ч одоо ингээ өсвөр улсын авирхныг хараал сайн барилдаж байгаа сайн бүх болох юм болоо гэж боддог л. Явандаа бол бас ингээд барилдааны агуулга юм ингээ харахаар ч юм бас бас яг гүү юм байна шүү. Зарим нь үнэхээр сайнараа төрөөд ингээ цаашаа явчихна. Зарим нь бас хойноос ингээ өгсөж гарч ирнэ. Зарим нь багтаан сайн байж байгаа хойшоо явчихна тийм ээ.
Тэр дундаас харахад бас давстын залууг бол би бас цэнгэлтгэл харна л гэж бодож ингэж тэгэл хүмүүсийн нэг манд байгаа юм да тий. Тэгээд үүдийг амжилт үзсэн энэ зуны наадмууд нь намар одоо бас тэгээд алтан цомд орох хэмжээний золтой ирэх бүтээрээ л гэж хүсэж байна да. За баярлалаа сайхан ирүүл. Баяр хүргэе. За ингээд үсчтэй Бөхөрийн нэвтрүүлгийн 47 дахь дугаар энэ хүрээд өндөрлөж байна. Эх 7 өдрийн дугаараараа эргээд уулзлаа түр баяртай. Нэвтрүүлгийн ерөнхий ивент төгөгч. Хориглон брэнд, хориглон амьдрий. Шунхлай компани хүчирхэг Монголын хөгжлийн гурт. Хамтдаа бүтээй Rio Tinto. Ирээдүйг технологиор холбоно Mobicom. Таны санхүүгийн нөмөр 60 ГБ дата 60% хямдарлаа. 11-р сарыг дуустал Mobicom application-аас амжиж цэнэглээрэй. Data always on. Бид хөгжлийг эрхэмлэж чадварлаг ажилтнууд хүн ба байгаль дээлтэй дэвшилт технологи тулгуурлан удирдлагын нэгдмэл тогтолцоог байнга сайжруулах замаар хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйг хангаж нийтийн эрх ашигыг дээдлэн ажиллана. Шунхлай компани. Цэвэр агаар, цэлмэг тэнгэрийн дор Монголын нэг өглөө ингэж эхэлдэг. Нар мандаж, сэтгэл уужирч, малчны хотод сүв цалигна. Олон зуун жилийн турш тээж ирсэн энэ л ахуй. Малчид бидний хөдөлмөрийн шин, Монгол улсны өнцөг боломжт хүрсээр. 20 жилийн турш бид итгэлтэй, найдвартай байх зарчмыг барьж ирсээр өнөө хүртэл айл бүрийн өглөөний цай, баярын эдэнд байсарай. Малчтын хөдөлмөрийг шингээж Монголын өглөөг ундаална. Апо Dairy, Монгол сүүний үйлдвэр. Өмөр нөөлөг сэтгэлээ сургана. Таны санхүүгийн нөмөр. Цэвэр тунгалаг. Амар тайван. Дэлхийн ертөнцид ээлтэй. Технологийн дэвшил. Лити. Хөгжил дэвшлийн суурь эрцгийг хүний хэрэгцээнд Rio Tinto. Day after day, I want you, baby. Night after night. Day after day, I wanna give my love to you. Oh, night after night, don't let me go. You spin me around. I could do this every day. 'Cause I feel so high, so high in love. When it's cold, when it's dark, when I feel like I'm done. Just one look at your face. Хориглон брэнд, хориглон амьдрий.
гар утсыг Монпейгийн хамгийн уян хатан лизингийн нөхцлөөр авах боломжтой боллоо. Монпей лизинг. Бид хөгжлийг эрхэмлэж чадварлаг ажилтнууд хүн ба байгаль дээлтэй дэвшилт технологи тулгуурлан удирдлагын нэгдмэл тогтолцоог байнга сайжруулах замаар хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйг хангаж нийтийн эрх ашигыг дээдлэн ажиллана. Шунхлай компани. Нэвтрүүлгийн ерөнхий ивент төлөөгч. Хамтдаа бүтээй Рио Тинто. Таны санхүүгийн нөмөр. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч. Тус тусалгооны материалын дэлхийн алдарт брэнд Petronas. Хялбарвэла Монпей. Үргэлж өдөө Апу компани.